Сайн байцгаана уу? Сансармаа байна. За, өнөөдөр би та бүхэнд өөрийнхөө өдөр тутамд нууцладаг таван зүйлээ хуваалцах гэж байна. Нэгдүгээрт нь утасныхаа кодыг нууцладаг. Яг тэгэхээр орчин үед бол гар утас гэдэг бол хувь хүний аягүй чухал хэрэглээ. Зарим хэрэгтэй хэрэггүй зураг, за тэмдэглэгээ, мессеж гэдэг юм уу, хувийн зүйлүүд их байдаг учраас утасныхаа кодыг бол нууцладаг. Хоёрт нь гэх юм бол би ер нь их нууц сайн хадгалдаг. А найзуудынхаа надад итгээд ярьсан зүйлийг нь бол ёстой хэнд ч хэлэхгүй байхыг маш их хичээдэг. Тэгэхээр найзуудынхаа нууцыг бол хадгалдаг юм байна. Гуравт нь гэх юм бол энэ жоохон сонин санагдаж магадгүй. Гэхдээ би ойрынхоо goal-ыг, зорилгоо жоохон нууцладаг. Яа тэгэхээр надад яг чи хэлчихээр нэг тийм нөө jinx гэдэг штэ тий. Тийм юм болох гээд байгаа юм санагддаг. Тэгээ дээрээс нь надад хийснийхаа дараа хүмүүст хэлэхээр илүү кайфтай гоё санагддаг. Бас бодоод байсан чинь бага юм нууцладаг юм шүү. За, дөрөвт нь гэх юм бол би хувийнхаа амьдралыг сошиал медиагаас бол нууцладаг. Яагаад тэгэхээр зөвхөн надад ирж байгаа тэр их олон анхаарал зарим хүнд ирэхээр тухгүй байдаг. Тийм болохоор би эргэн тойрныхоо хайртай хүмүүсийнхаа тэр хүслийг нь хүндлээд нууцладаг байгаа. За, тавт нь гэх юм бол энэ аягүй чухал, дансныхаа дугаарыг нууцладаг. А одоо орчин үед бол маш их олон төрлийн залилан, scam интернетээр болон интернетийн бус орчинд явагдаад байдаг. Тэгээ зарим нэг вебсайт руу орохоор ингээд одоо банкны дугаар асуудаг. Би бол хэзээ ч итгэж банкныхаа дугаарыг хийдэггүй. Тэгээд саяхан бас надад нэг сонин одоо тийм сэжиг бүхий үйл явдал тохиолдсон. Найзаагаа хүлээгээд зогсож байсан чинь огт танихгүй залуу ирээд надаас би өөрөө чи данс руу мөнгө шилжүүлээд ингээ ATM-ээс авч болох уу гэж асуусан. Тэгээд огт танихгүй хүн ийм үйлдэл асуусан миний хувьд аягүй сэжигтэй байсан учраас би бол татгалзсан байгаа. Энэ мэтчлэн олон ийм интернетийн болон интернетийн бус орчин залилангийн үйлдлүүд их байдаг нийгэмд бид бас өөрсдөө аягүй сайн хамгаалах ёстой гэж боддог. Тийм болохоор дансныхаа дугаарыг хамаагүй хүмүүст бас битгий өгөөрэй. Эргүүлээд бас өөрийг чинь асуудалд оруулж магадгүй гэж боддог. Тийм болохоор дансныхаа дугаарыг маш их нууцладаг юм байна даа. За, ингээд миний өдөр тутамдаа нууцладаг таван зүйл магадгүй хэрэгтэй, аль нэг нь хэрэгтэй санагдвал амьдралдаа хэрэгжүүлж үзээрэй. Тэгээ амжилт хүсье, өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Bye. Нягтлах тусам аюулгүй. Санхүүгийн луйвраас сэргийлье.